Багшаа, хүн өөрийгөө гэгээрсэн гэдгээ хэрхэн мэдэх вэ? Хэрвээ хүн хүүхэдтэй бол яаж мэдэх вэ? Тэр охин таних уу? Эсвэл өөр хүнийг үгдгийг мэдэх үү? Эсвэл та охид мэдэхгүй юу? Нэгтээ. Багшаа, би яагаад энэ дэлхийд төрсөн юм бэ? Би яаж мэдэх вэ? Энэ таны хэрэг байдал надаас асууж байна. Яс энэ нэгтээ юм бэ? Ямар ч байсан гэгээр мэгц мэдрэгдэнэ. Эхлээд авшиг хүрт. Тэгээд л асуултыг чинь хариулт тодорхой болсон доо. Надаас асуух хэрэггүй. Ашиглагдсан зүйл. Бурхны хүүхдүүд хангалтгүй биш үү? Бурхны охид хүүхдүүд тэргүүн зэргийн ямыг мэдэх ёстой. Багшаа, энэ дэлхийд яагаад олон шашин байдаг юм бэ? Ганцхан байдаг шүү дээ. Зөвхөн нэр нь л өөр. Тийм үү? Хэрвээ цагтаа бол, хэрвээ надад итгэхгүй байгаа бол, мөн цаг завтаа бол, бүх шашныг судал, бүгдийг харьцуулан судлаад, миний хийсэн зүв болохыг хар. Хүмүүс ердөө л бусад шашныг судлахгүй болохоор л тэгдэг юм. Өөр ингэсэн шашингаа шүтэх хэрэгтэй. Нэг шашин мэддэг бол тэрнийгээ шүт. Ягаад гэвэл өөр хорондоо бүгд адилхан. Бүгд л сайн хийх хэрэгтэй. Хүн алж болохгүй, худал хийж, хулгай хийж болохгүй гэж сургадаг. Бурхныг шүтэх, буддаг шүтэх нь бол ердөө л нэр. Ямар ч шашин хүнийг муу зүйл хийхэд өөхшүүлдэггүй шүү дээ. Эсвэл энэ ертөнцид ижиж уугаад үх гэж сурдаггүй. Бүх шашин танд энэ ертөнцид сайн үлээр амьдраад диваачнгоо ол гэж сургадаг. Бусад зүйл бол яах вэ? Та нар мэднэ үү дээ. Шалтаг малтаг гээд. Эй багшаа, та гэртээ харих тухай ярьж байна. Гэр гэдэг чинь хаан байна вэ? Диваач нь там гэж хаан байдаг юм бэ? Энд байна. Бүх юм энд байна. Та бүхэн л мэдхгүй байгаа болохоос биш. Бүх юм энд байна. Хаа сайгүй диваач нь хаа сайгүй там. Хэрвээ та нар мэдж байгаа бол диваач нь байна. Хэрвээ мэдхгүй байгаа бол там болно. Тэгээд л гүйцээ их амархан. Багшаа, нөгөө ертөнцид олон давхраг байдаг. Иесус хаан байдгийг мэдэж болох уу? Та ч намайг бүр хэцүү байдалд оруулсан. Би бусдын хэрэгт оролцохгүй. За за, ямар тач та их олон мэдээллийг үнгүй авах гэдэг шиг байна. Харин та ажилд ор. За юу? Тэгээд өөрөө олж мэд. Би сэлгэл суралц. Тэгтэл та өөрөө Иесусыг харах болно. Яг л надтай ярьж байгаа юм шиг тэрнтэй ярилц. Ганцхан зам л энэ юм да. Эхлээд та өөрөө бүхнийг мэдэх ёстой. Яагаад гэвэл та Бурхны хүүхэд. Та өөрөөгөө ямар шоу хүн болохыг мэдэхгүй байна. Заавал мэдэх ёстой тийм биз дээ. Ээ Бурхан Иесус минь. Би танд яаж хэлье дээ? Миний танд амлаж чадах ганц зүйл гэвэл авшиг хүртээд тэрнийгээ амьдралд хэрэгжүүлвэл болно гэж хэлэх байна. Зарим хүн дөнгөж авшиг хүртээр суугаад л тэрнийг хардаг. Намаг за эхлийг эмэгцэл тэгээд л боллоо. Тэдэн дээр Иисус буддтай хоёр ирдэг. Заримдаа хинээдтэй тэд хоёул биднэр тоглоом хийгээд байдаг юм. Иисус буддистчууд дээр, будда католикчууд дээр ирдэг. Тийм шүү, тэд их хөвгчлөлтэй. Үргэлж тэгдэг юм. Тэр цагт таарч бас. Тэр цагт таарч бас та одоо хаан байна вэ гэж асуугаарай. Тэр үнэхээр мөн үү биш үү гэдгийг. Эсвэл зөвхөн үзэгдэлтүүдийн юу, зүүд зэрэглээ юу, эсвэл хүчүү гэдгийг. Энэ бүхний баталгааг аргын би танаар зааж өгье. Тийм учраас багшийн завар их хэрэгтэй. Амар ярсныг гэгээр л гэж үзэж болохгүй. Заавар өгсний дараа бич бас та бүхэн ч чимээгүй суух ёстой. Тэр цаг бол гэгээр их үе юм. Яриагаар биш гэдгийг ойлгов уу? Багшаа, би Гуаны наргын дараа өд болсон ахтүүстэйгээ холбогдох юм уу? Эсвэл харилцаа тогтоож болох уу? Өд болсон ахтүүс гинэ? Тийм ээ, өд болсон ахтүүс. Болгүй яах вэ? Таныг тийшээ явхаас дургуцхгүй байх гэж би бодож байна.
Таны зарим хүмүүс их хэцүү байгаа л да. Тийм биз дээ. Хэрвээ тийм газар явахыг хүсэж байгаа бол багш хэрэгтэй. Тэгэхгүй бол их аюултай. Өөд болсон ахтуусыг харна гэдэг тийм амар зүйл биш. Таны гуаны наргад суралцсны тэр даруйдаа л таны зарим өөд болсон ахтуустай нь зовлон газраасаа суллагдана. Харин диваачнд байдаг бол тэрнээс өндөр биш шатанд хүрнэ. Хэрэв тамд зовж байгаа бол үтэрт өргөн тэднээс гарна. Хэрэв тэр нь хитрхи хүнд бол хилэлцэх хэрэгтэй болох нь. Багш тэр бүхнийг нуруундаа аванда. Гэхдээ их хурд удаан байхгүй. Жишээ нь хэрвээ тэр хүн хэдэн мянган жил зовх ёстой бол багш тийм удаан зовхгүй. Магадгүй хэдхэн цаг ч юм уу, эсвэл хэдэн секунд. Эсвэл хэдэн минут л зовх байх. Хойшлогдсон, урдсан ч тийм том асуудал болохгүй. Өөд болсон ах дүүстэйгээ уулзсан тийм ч сайхан зүйл биш ээ. Харин тэрний оронд амьд байгаа ах дүүстэйгээ уулзсан нь хайгуу дээр. Тэднийг өөд болохоос өмнө урам мөгч хайрлах хэрэгтэй. Тэднийг өөд болохоос өмнө хайрлах халамжилж үйлчилж туслаарай. Та тэднийгээ уулзсан үү дээ? Манай олон бяцлагчид өөд болоод суллагдсан төрөл төрөсөн ирж тэдэндээ талархаж бяцлагчдаас шалтгаалж тэд чөлөөлөгдсөн. Тийм том хэрэг биш ээ. Багш зөв сэтгэлийн харьцааг тавьж хэлсэн сургаал байдаг. Ганц бие хүнд энэ хэрхэн хэрэгжих вэ? Гэрлээгүй хүмүүст хэрхэн хэрэгжих вэ? Үгүй шүү. Бидний сургадаг зүйл бол бусдад үнэн ч байх явдал. Та бүхнийхээ өчиг амралтанд зориулсан бэлтгэсэн эх орны үдшиг хөтөлбөр танд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Бид энэ 7 хоногийн төгс гэгэрсэн их багш Чинхан 7 хоног болгон зарласан байгаа. Тэгвэл эрэх 7 хоногийн Шири Чимээ хөгшин 7 хоног болгон зарлж байгааг үзэгчд та бүхэндээ дуулгахад таатай байна. Бидний бэлтгэсэн нэвтрүүлэгтэй хамтдаа байсан үзэгчд та бүхэндээ баярлалаа. Ингээд нэвтрүүлгийнхаа төгсгөлд өрний зурхаагаа хүлээн авч үзнэ үү.